Төмөр замын түүх бол 1930 оны алхын голын дайны түүхтэй л одоо олгогддог. Өөрөөр хэлбэл тухайн үед одоо алхын голын орчимд одоо Японы Каунтуны армийн зүгээс одоо алдан товтлох энэ одоо үйлдэл бол одоо дараа гарч ирсэн. Тэгээд 1939 он гэхэд энэ төмөр замыг цөөхөн хоногт одоо багтаж маш хурдан хугацаанд энэ төмөр замыг ашиглалтанд оруулаад тэгээ энэгээр одоо зэвсэг техникээ танктэй их буу энэ зүлүүдээ одоо тамсаг хүртэл одоо тээвэрлээд тэгээ тамсаг булгаас 120 км алхахуудын одоо фронтын шугамд хүргэж ийсэн. Ийм одоо түүхтэй төмөр зам. Тэгэхээр энэ одоо түүхэн жимээр бид одоо явж байна. Халах голын дайны ялалтын 80 жилийн ой тохиож байгаа энэ цаг үед Монголыг Орос оронтой цаашлаад зүүн хойд Аз, Европ төвтэй холбогдож байгаа төмөр замаар Дорнотын төлөөлөгчд зорчин Авгай хялалтын 74 жилийн ойн баярт хүндэтгэл үзүүлсэн учиртай. Дэлхийн 2-р дайны төгсгөл. Энэ дайнд одоо монголчуудын одоо үзүүлсэн туслан дэмжлэг бол маш их өндөр байдгийг одоо дэлхийн таханд бол үнэлдэг. Тухайлбал одоо ганцхан жишээлгэд тухайн үед одоо бас хөгжилтэй том гүрэн байсан Америк нэгдсэн улстай одоо дүүцүү хэмжээний ийм одоо тусламж Монголын одоо тэр цөөхөн буураа хөгжилтэй байсан орны хувьд үзүүлсэн байдаг. 500 мянган ахтмор мөн одоо 500-аас 600 мянган тонн мах тэгэл одоо өвөл одоо дулаан одоо хувцас тэ нэхийдэл ард иргэдийн одоо ард түмний хөрөнгөөр бүрдүүлсэн Хувьсгалт Монгол танкийн баригад Монгол ард эскадрил гээд нисэх онгоцны эскадрил гэх мэтэр. Тэгэд бас нэг онцлог зүйл байдаг нь одоогийн ярьж байгаа энэ одоо нэрлж байгаа торгоны зам гэдэг энэ одоо маршрутын дагуу тухайн үед өнтер ховдын хязгаараар 1200 одоо тэмээтэй ийм одоо тусламжийн цугаа хүргэсэн мэтэр. Тэгээ ийм бас онцлогуд байна. Энэхүү Борзос Сливиасг Баян Түмэнгийн төмөр замыг 1990 оноос эхлэн ашиглахаа болсны шууд нөлөөгөр Оросын холбооны улсын өр байгалийн хязгаар Дорнот аймгийн харилцаа хамтын ажиллагаа зогсон байдалд орсон байна. Одоо бол үндсэндээ Чоос отоос одоо 90 цаг хүртэл ийм одоо улс дотроо одоо зорчигч тээврийн л одоо зорчигчийн хувьд бол одоо тогтмол яг 7 хоногтой явж байгаа. Ачаа тээврийн хувьд бол үндсэндээ Оросын холбооны улсаас Чоос хот руу нэвт бүтээгдэхүүн шатхуун дизель түлшгээ те энэ зүлүүдийг импортоор оруулчих. А Дорнот аймгаас энэ одоо бомтор холимог одоо металл зэс цайрын баяжмлыг одоо бас экспортод одоо гаргаж байгаа тийм. Ийм л одоо тээвэр байна. Тийм ч учраас энэ удаагийн Дорнотын төлөөлөгчдийн албан ажиллал хоёр бүс нутгийн харилцаа хамтын ажиллагааг шин шатанд гаргах эхлэлийг тавьсан ажил байх болов уу гэсэн хүлээлт тээж байла. Өвөр байгалийн хязгаарын амман захирагч Осиповын урилгаар Читаа хотод очсон зочид төлөөлөгчд Ленний талбайд авгаа хялалтын баярын цэргийн бараад үхэшгүй мөнхийн цуваа үзэж тэндээс ялалтын талбайд очин бүхнийг фронтын төлөө бүхнийг ялалтын төлөө зогслбрийн мөнхийн гал цэцэг өргөн 1 минут чимээгүй зогсон хүндэтгэл үзүүлсэн юм. Ялтын баярт оролцож байхад нэг зүйл бол маш одоо гүн сэтгэл төрүүлдэг. Орсын ард түмэн бол ямар нэгэн одоо орныг булаан эзлэх гэж ямар нэгэн дайн хийгээгүй. Зөвхөн одоо дэлхийн хүндрэлтний өмнө шудраг ариун ийм одоо дайныг ялалтаар төгсгсөн байдаг. Тийм учраас өнөөдөр орсын ард түмэн бол үнэхээр одоо энэ ялтын баярыг ёслол төгөлдөр гүн хүндэтгэлтэй тэмдэглэх юм эрхтэй ард түмэн гэдэг нь харагдчих. Тэгээд баг улчир одоо үлгийтөө хүүхдээс эхлээд өтгөс буурлаа хүртэл энэ одоо ялтын баяртай гүн үлдгэлтэй оролцдог. Тэгээ манай Дорнот аймгийн хувьд бол өвөрхөлийн хязгаартай олон жилийн найрсаг юм хамтын ажиллагаатай. Тэгээ энэ үрэндээ жилүр бас зочид төлөөлөгчд аль биесээр одоо зочноор энэ баяр ялтын баярын үйл ажиллагаанд оролцдог. Тэгээ энэ үрэндээ ялтын баярын үйл ажиллагаанд оролцсон. Тэгээ өнөөдөр бидний энэ зогсож байгаа талбай бол одоо шинээр байгуулагдаж анхудаа одоо энд
ийм ёслын үйл ажиллагаа зохион байгуулж байгаа нь өнцгтэй. Миний аав танкч байсан. Бүх дайныг туулсандаа миний үеэл нисгэгч байсан. Тэд хоёулаа дайнаас буцаж ирээд 1980 онд бурхан болсондоо. Да, во время войны. Довольно часто. Миний сайн найз Монголын Жанжин штабд ажилладаг. Бид харилцан бие биендээ очдгоо. Одоо хүртэл холбоотой байдгаа. Маш сайхан байна. Монголын ард хүмүүс бид нар Ялтыг хамтдаа авч ирснийг байнга санаж байх хэрэгтэй шүү. Очень приятно, хорошие люди. Миний хувьд дайнд оролцсон хүмүүсийн ар гэрийн тусламж үзүүлдэг нийгэмлэгийн тэргүүнээр ажилладаг. Одоо 17 жил болж байна. Миний аав 4 дайн үдсэн, нөхөр маань мөн бас байлдаж явсан. Хамгийн гол нь хүмүүс дайнд оролцсон хүмүүсийг дурсаж санаж явах ёстой юм. Дорнод аймаг өвөр байгалийн хязгаар нутгийн хамтын ажиллагааны хүрээнд өнгөрсөн жилээс эхлэн харилцан соёлын жил арга хэмжээг зохион байгуулсан. 2018 онд Дорнод аймагт Орос хэл соёлын жил болгон зарлаж, Орос орны хэл, соёл, түүх, урал гээд Монгол хүүхэд залуус таниулан сурдчлах ажил зохион байгуулагдаж байсан болов. Энэ удаад Житаа хотод Монгол хэл соёлын жилийг зарлан нээлтэн хийсэн юм. Тэгээ өнгөрсөн жилийн Орос хэл соёлын жилийг Дорнод аймгийн Чаа улсын хотод зарласнаара бид бүтэн жил Орос хэл соёлыг түгээх одоо сурагчид болоод багш нарын Орос хэлний одоо ярианы болон бичгийн ур чадварыг сайжруулах талаар нилээд анхаарсан. Багш нарыгаа Орос холбооны улсын Читаа хот болон Агийн багшийн коллежид сургалтанд хамруулах, эрдэм шинжилгээний хуралд хамруулах гэд ийм ажлуудыг хийсэн байгаа. За мөн Хэрлэн сумын 8 дугаар сургууль дээр Орос хэлний одоо төв байгуулагдаж, за 14 дугаар цэцэрлэг болон бусад цэцэрлэгүүд маань энэ одоо Оросын холбооны улсын арианууудын цэцэрлэг сургуулиудтай хамтарч ажиллах ийм одоо үүд гарцууд нэгдэж хамтын ажиллагаа идэвхжүүлсэн ийм үр дүнгууд гарч байна. За энэ жилийн Монгол хэл соёлын жилийг бид нар өвөр байгалийн хязгаарын Читаа хотод сая амжилттай зохион байгуулагдаж нээлттэй хийлээ. За энэс бид нар бас тэр хэмжээний илүү үр дүн хүсэж хүлээж байгаа. Тухайлх юм бол Орос хэлний багшийг Дорнод аймгийн ерөнхий боловсролын сургуулиудад ажилуулах, оюутан солилцоог хөгжүүлэх, за хүүхэд цусны солилцоог хөгжүүлэх гээд маш олон одоо ажлуудыг бид нар хамт бодит ажил хэрэг болохыг зорж байна. Монгол хэл соёлын жилийн нээлтэнд зориулж мөнх тэнгэрийн бичиг Монгол өчгийн үтсгэлэн, мөн халах голын дайны түүхэн ховор сүргийн үтсгэлэн гаргаж Орос хүүхэд залууст үзүүллээ. Манай музейгаас халахын голын байлдааны ял одоо үеийн 86 гээд оролцож байна. Одоо яг түр үеийн халах голын байлдааны фронтын одоо сурвалжлагчдын авсан нэг ховор юм. Сургийн фонтноос бид угаагаад тэр Оросынхоо арт түмэнд дэлгэн үзүүлж гэн хүмүүс бас сайхан сонирхож байна. Манай бүтээлүүд гэх юм бол халах холын 80 жилийн ойд зориулаад бид нар хүүхдүүдтэйгээ би өөр хүүхдүүдтэйгээ пүрэв дөржин хөгтөлмийн тэрлэг найрлыг бүрийн хэрэг бичсэн байгаа. Тэгээд тэр бүтээлээ авчирсан байгаа. Тэгээд хуйлмал дээрх бичвэрүүд байна. Тэгээд нийтдээ 20 гаруй бүтээлүүд байна. Яг шинэ үйлчлэл цэцэлбэр зургуудаас бас нэг тодорхой хэмжээний бүтээлүүд орж байгаа. Тэгээд хэвчлэн бол аав ээжийн тухай бичсэн шүлгүүд хэвчлэн байна. Тэгээчний бүтээл нэг 10-аад бүтээл байна. Энэ үзэсгэлэн надад маш их таалагдаж байна. Хуучны Монголын бичиг их сайн санагдлаа. Одоо хүртэл хэрэглэгдэж байгаа ийм маш ховор бичгээр нэрээ бичүүлсэндээ үнэхээр таатай байна. Надад яаж энэ бичгээр бичиж байгаа нь үнэхээр их таалагдлаа. Өмнө нь бол ийм бичгийг харж байгаагүй. Энэ бол нэг төрлийн урлаг шиг л харагдаж байна. Бид нартай зөвхөн концерт үзүүлнэ гэж авчирсан. Гэтэл Монголын анхны хүүхдүүдтэй Калигафафаа өөрхөн нэр хөвчүүлсэндээ үнэхээр хэлэхгүй алдахгүй байна. Мөн энэ үеэр хоёр бүс нутгийн хөгжимд драмын театр хамтарсан тоглолт зохион байгуулж хамтын ажиллагааны гэрээгэн дахин үзгэлсэн. 4 жилээс бид нар өвөр байгалийн хязгаар буюу Забайкальский край гэж ярьдаг театртай хамтарч ажиллаж байгаа драм театртай. Тэгээ 4 жил бид нар өвөл очиж тоглолтоо хийжсэн бол энэ жилийн бол илүү өргөн хүрээтэй тийм ээ хан хэнтий театр бүр хамтраад хан хэнтий чуулгатай хамтраад маш сайхан тоглолтуудыг хийлээ. Тэгээ зөвхөн тоглолт хийгээ зогсолгүй бас Ялтын баярт нь тийм ээ бид нар өргөдөж өөрсдөө оролцоод
энд одоо чит хотын маш олон талбай дээр тийм ээ өөрсдийн бүрэлдэхүүн болох дуучид бүжигчтэй хуваагаад явуулж одоо ялтын баярт монголчуудын зүгээс тийм ээ баяртай байна одоо баяр хүргье хэмээн бас тоглолт өөрсдийнхөө одоо номеруудыг танилцуулсан. Мэдээж Орос улсад маш их таалагдж маш ер нь өндөр үнэлгээ авсан. Тийм болсоо ер нь бид нэр бас цаашдаа ер нь жилдээ нэг юм хоёр удаа тийм ээ ингэж ирж очиж одоо хамтын ажиллагаагаа улам өргөтгөж тоглолт хийнэ гэсэн тийм ер нь бодолтой байгаа. Чит хотын орсууд бол ихэвчлэн ингэж багцаараа бөөндөө ингэж ажилдаг тий. Одоо дуу гэхэд л бөөндөө хоор дуулдаг дандаа. Бүжиг гэхэд л ингэж бөөндөө ингэж олон фрактер ингэж бүжгэлдэг тий. Манай монголчууд болохоор хой хувьдаа ингэж уран бүтээл хийдэг хүмүүс маш олон байдаг. Тэгээд тэд нэрийн бас хамтын ажиллагаанаас нь суралцах зүйлүүд маш их байла. Бид нэрийн ч гэсэн тоглолт үзүүлбэрийг үзээ тэд нэрийн хувьд хой хувьдаа ажиллах тий. Нэг нэгээр ингэж уран бүтээл гаргаж болдго юм байна. Нэг нэгээр ингэж ажил болдго юм байна гэдгийг бас ойлгож авсан зүйлүүд маш их байгаа хаа. Одоо сэтгэл догтлуулсан сайхан гоё брэнд байсан. Маргааш нь одоо яг Ялтын баярынхаа концертэнд дуулсан. Энд драматический театрт нь болохоор Пахматов Хкмолоды Мибели гэж одоо сайхан дуг Орос ардмын дүрхэн барьсан. Мөн Тухманов Дин Победы хэмээх сайхан хоёр дуг Орос ардмын дүрхэн барьлаа. Бас Орос дуг Орос оронд гараа дуулна гэдэг бас их гоё мэдрэмж байт юм байна гэж миний хувьд мэдэрч зогсож байлаа. Өвөр байгалийн хязгаарт жилийн турш үргэлжлэх Монгол хэл соёлын жилийн хүрээнд Монгол орон миний нүдээр гар зураг зохион бичлэгийн уралдааныг дунд сургуулийн сурагчдын дунд зохион байгуулсан байна. Зөвхөн гар зургийн уралдаанд гэхэд 524 бүтээл ирж эдгээр бүтээлээр үзсгэлэн гаргаж дорнодын зочид төлөөлөгчдөд сонирхолтой. Дорнод аймгийн засаг дарга Монгол орон миний нүдээр гар зураг зохион бичлэгийн уралдаанд шагналт байрлуулсан хүүхдүүдийн шагналыг гардуулж халах голын ялалтын түүхэн 80 жилийн ойн баярт өрсөн юм. Монголын талаар хангалттай сайн мэдэхгүй ч гэсэн өөрийнхөө хэмжээнд сайн мэднэ. Би Монгол орон миний нүдээр зохион бичлэгийн уралдаанд 93 наадмын тухай бичсэн. Хэрвээ намайг өрвөл би Монголд очихдаа баяртай байх болно. Этим весной 2018 би агийн тойргоос ирсэн. 2018 оны хавар Чайвалсан хотод очиж урлагийн тоглолт хийж байсан. Миний бодлоор Монгол улс байгалийн үзэсгэлэн бүрдсэн сайхан нутгтай, дээрэс нь бахархам төвөгтэй орон. Чайбалсан. Но монголчууд юу гэдэг чинь 1000 сонсоор нэг үзэгч. Тэгэхээр энэ хүүхдүүд тэнд одоо дайм болсон тэр одоо газар. Тэнд байгаа одоо зөвлөлтийн дайчдын хөшөөг одоо тий өнөө хүртэл одоо Монголын тий одоо ард иргэд ард түмэн төр засаг ингэж хайрлж хамгаалж тий арчил тордож ингэж явж байгааг бол нүдээр бас үзэх нь илүү ачаалалтай гэдэг үнж байгаа. Энэ хүүхдүүдээр дамжуулаад нийт одоо Орос орон даяар өөр байгалийн хязгаарт одоо голчлон энэ одоо Дорнод аймгийг одоо алахгүй нутгийг энэ одоо дайм болсон энэ газрыг бид одоо танилцуулах ёстой гэж үзэж байгаа. Хоёр бүс нутгийн боловсролын салбарын хамтын ажиллагааны хүрээнд Дорнод их сургууль, өвөр байгалийн хязгаарын их сургууль хооронд хамтын ажиллагааны гэрээ байгуулагдаж, оюутан солилцох ажил удахгүй эхлэх юм байна. Энэ чухалаараа Дорнод аймгийн засаг дарга тэргүүтэй төлөөлөгчдийн өвөр байгалийн хязгаарын их сургуулийн удирдлагууд хүлээн авч уулзсан. Дорнод аймгаас нэг оюутныг 100% тэтгэлгээр 3-аас 4 оюутныг тодорхой хөнгөлөлттэй нөхцлөөр суралцуулах боломж байгаахан илэрхийллээ. Юуны өмнө өвөр байгалийн хязгаарын их сургуульд Дорнод аймгаас оюутнууд суралцж байсан туршлагыг сэргээх нь чухал. Хоёрт Монгол хэл соёлын жилийн хүрээнд Монголын түүх соёлын төвийг нээх хүсэлтэй байна. Энэ төв нээгдснээр манай оюутнууд Монголын түүх соёлтой танилцах боломж олдно. Мөн оюутны багууд харилцан туршлах судлах үүд нэгдэнэ гэж үзэж байна. Читахад бүхэлдээ ялалтын баярын уур амьсгалаар дүүрч, цэцэрлэгийн наснаас нь хүүхэд багчуудад эх орноч хүмүүжил олгох ажил явагдаж байна.
Дорно таймиг өөр байгалийн хязгаар нутагтай ийнхүү боловсрол соёл урлагийн салбар дахь хамтын ажиллагаагаан өргөжүүлэн хөгжүүлсээр байна. Харин одоо эдийн засгийн хамтын ажиллагаа гэрчмжүүлэх асуудлаар талууд санд солилцож, төмөр замд тулгуурласан Бравтек түүний экспорт импортыг нэмэгдүүлэхэд анхаарал хандуулахар болсон юм. Дорно таймигийн нийт иргэдийн хэрэг ашиг дэ энэ Дорно таймигийн одоо хөгжлийн төлөө өөрсдийн одоо эрх хэмжээний үрээнд хөрс зэрэгэлтэй одоо найрамдалт харилцаад энэ Орос улсын өөрөглөлийн хязгаартаа бол тодорхой зүйлүүдийг эхний байдлаар урдсан байдлаар харилцан ярилцлаа. Одоо ингээд хоёр талтай ажлын хэсгүүд гаргаад тэгээ энэ чиглэлээр ялангуяа одоо хөдөөж чуун чиглэлээр тодорхой ажлуудыг одоо зохион байгуулна. Энд одоо хамтарсан гол нь бидний зүгээс төвшүүлсэн санал бол хамтарсан байдлаар тодорхой одоо үйлдвэрүүдийг эхлүүлээ. Мод модон бүтээгдэхүүн тэгээ одоо мал аж ахуй одоо загвар аж ахуй мөн одоо тий эрчимдсэн одоо аж ахуйд шаарлалтаа одоо тэжээлийн урамбол тарайлах гэдэг гэхмшлэн дорн таймигтай хамтарсан одоо үйлдвэр хамтарсан аж ахуй дээр дуршиг. Тэгээд нэг л бүс нутгийн учраас байгаль цаг үрийн хувьд ч гэсэн одоо ойролцоо тий онцлон ч гэсэн одоо бидэнд одоо илүү ойр байх учраас энийг одоо амьдралдаар яг дуршаад хэрэгжүүлээд явъя. Тэгэхээр нэг юм загвар гаргая. Тэгээд тэр загварыг одоо бүгэн дэлгэрүүлэх энэ нь хэрвээ одоо ашигтай байвал цаашдаа энэ мэдээж хөрөнгө оруулалтууд нэмдэт явах гэсэн юм. Ийм байр суурьтай байгаа. Дорно таймигийн худалдаа үйлдвэр эрхлэгчид бас Оросын одоо уламжлалт бараануудыг зөвөрлөж машинтай явж за хил орчим дээр одоо явган үсгэн явж байгаа нөхцөлийг ер нь цаашдаа ингэж галтэргээр зарчдаг болох сайхан одоо цаг үе ирэх байх гэж бодож байгаа юм. Энэ асуудлыг бас энэ хоёр аймаг мужийн энэ амбан загч нар бас ярилцсан нь бол бас их сонирхолтой бөгөөд ачаал хөлтэй. Гацгийнхан манай аймаг хамсаар дангаар шийдэх асуудал биш баг. Хоёр орны засгийн асар хоорондын хүрээнд энэ галтэрэгний аялал, галтэрэгний ирээс одоо энэ уламжлалт энэ хөдөлгөөнийг эхлүүлэх болов уу гэж би найдаж байгаа. За мэдээж энэ зүүн хойд Азийн бүс нутагт гарах Монголын ачаа тээвэр нүүрс ачаа тээвэрлэлтийг бол энэ одоо Дорно таймигийн энэ төмөр замаа дамжуулан Орос холбооны улсын газар нутгаар дамжуулан аз хязгаарын Пермарын хязгаар нутгийн нутгаар дамжуулан номхон талаад гарах гацыг дамжуулан өргөх ийм одоо эдийн засгийн маш чухал одоо ийм замыг бий болох болцоо ойрхон болов гэж бодож байгаа. Тэгтээ мэдээж энийг одоо хэцүүгээд ингээд хүлээгээд байгаа гэвэл энэ бол хязээч одоо шийдэгдэхгүй л байна. Тэгэхээр ямар нэгэн байдлаар бид одоо жижиг хэмжээгээр ч гэсэн энэ ажлыг эхлүүлээ гэж харилцан тохирлоо. Тэгэхээр энэ удаагийн бидний одоо өөрөглөө хязгаарт ажилласан ажлын үр дүн бол одоо бас удахгүй гараасаа гэж бид одоо чин сэтгэлээс үсэж байгаа. Бид бас энэ дээр одоо төлөвлөж зорж бүхэл талаар өөрсдийн зүгээс одоо саналстай ажиллана. Өдгөө 80 жилийн түүхтэй энэ төмөр зам дайны цагт дайчин алдрыг авчирсан ихчэн бол энх цагт эдийн засгийн эргэлт стратегийн чухал ач холбогдол бүхий зам юм аа.